Энэ 122 төрийн өмчийн кампан. За их хурлын гишүүн болгоно санала хэлж байгаа. Өмч инсэнгүүдэж байна, алдагдaltaа ажиллаж байна, хяналт алга байна. Гэтэл олон улсын аудит оруулаад нөхцөл байдлыг нь бодтор үнэлүүлээ гэхээр энэ залтыг хасъя гэдэг байгааг би бол ойлгохгүй. А хизээч алдагдaltaа ажиллаж байгаа компани өөрийгөө шалгуулъя, өөрийгөө аудит оруулъя гэж өөрөө хүсэлт гаргаад аудит оруулахгүй. Тийм учраас өнгөрсөн хугацаанд 122 компаниас Эрдэнэ Төлөвлөр, Эрдэнэс Таван Толгой, Төрийн банк, Хөгжлийн банк гэсэн дөрвөн хүн байгуулга одоо энэ KPMG нэг мөр аудит гэдэг нэг юм олон улс зөвшөөрөгдсөн аудитыг оруулж ирсэн түүхтэй юм бил. А бусад төрийн өмчийн компани хизээж оруулж байгаагүй. Яагаад гэвэл алдагдaltaа ажиллаж байгаа учраас олон улсын аудит оруулаад нөхцөл байдлыг нь тодорхойлчихоос эмээдэг. А харин засгийн газар юмдаа эзэн болох ёстой. Хувийн компаниуд ч гэсэн өмчтөө эзэн болохын тулд олон улсын аудит оруулж байгаа нөхцөл байдлыг тодорхойлж байгаад дараагийн арга хэмжээг авдаг. Тэгэхээр бид энэ эрхийг засгийн газарт өгөөд эрхчил алдагдaltaа ажиллаж байгаа компаниудыг нь чагсаалтыг гаргаж хагаад энэ компанидэр заавал олон улсын аудит оруулаа. Энэ аудитын дүгнэлтэнд үндэслээд нэгтгэх үү, татан буулгах үү, за шаардлагатай компанийг нь листед болгох үү гэдгийг баримжаагаар биш асуудалд шинжлэх ухаанчаар хандах ёстой л гэдэг ийм зорилттой. А сая OECD-ийн зөвлөмжн дээр төрийн өмчийн Монголын энэ төрийн өмчийн компаниуд дээр гурван чиглэлээр ийм зөвлөгөө өгсөн байсан. Нэгт бол төрийн өмчит компаниуд дотроо системийн ач холбогдолтой төрийн өмчит компаниуд, олон нийтийн өндөр сонирхол бүхий байгууллагууд, санхүүгийн эрсдэлтэй байгууллагууд байх юм бол заавал олон улсын аудит оруулаарай гэдэг ийм зөвлөмж өгсөн. Гэтэл манай төрийн өмчийн компаниуд биш үү? Энэ гурван ангилд гурвалд нь багтана. Зарим санхүүгийн алдагдaltaа ажиллаж байгаа. Зарим компани олон нийтийн сонирхол бүхий салбарт үйл ажиллагаа явуулж байгаа. Зарим компаниуд нь системийн ач холбогдолтой төрийн өмчт аж ахуй нэгжүүд дамгаалж байна. Гэтэл олон улсын аудит нөгөө нөлөөлж болдгоо, ахトゥ амраг сад найз нөхөд байдгүй. Нөгөө набор чихэр бариад найрж марж болдгоо учраас олон улсын аудит оруулахаас төвдөж сандраад өнөөдөр энэ заалтан дээр олон улсын аудит оруулж болно гэдэг нэг юм хэнт чирэггүй заалтыг үлдээчихэж байгаа. Гол амин сүнс болсон энэ заалтыг нь хасж байна. Тэгэхээр засгийн газрын өргөн барьсан хувилбараараа дэмжиж өгөхийг бас гişүүдээс үсэе. Тэгэхээр энэ дээр дарахгүй байж өгөөч хэл гэж. За, бүрүүчийн сайн зөв